Хүүш, юу дуурайд байна? Одоо хүрхээрээ байгаа гэсэн тий. Би энэ хадан дээр дусын дагин шиг сууж байгаа давхад гэж яах вэ? Болно шүү дээ. Ямар хөөрхөн юм бэ? За, зорьсон газараа ирсэн. Адраш бах. Чех улсын тал бүрээс энэ аялал бид нэгдсэн. Зарим нь Герман улсын хилтэй ойролцоох хотоос ирж байхад, зарим нь нэг цаг вагоноор яваад очиход л болдог тийм газар амьдардаг. Энэ газар Трутнов гэдэг хоттой ойролцоо 21 км-т байдаг. Трутновоос Адрашбах хүртэл ирэхэд бид нар дугуйтай 21 км явхад бас амар байсангүй. 2 цаг бороонд өгсөөр уруу замууд бидний төсвөр төвчээрийг шалгасан юм. Харин одоо та бүхэн маань бидний одоо жинхэнэ бодит яриаг аялал ямар болж байгаа талаар үргэлжлүүлээд үзээрэй. Болох юм уу? Тэгэд аваад орсон, орох гэсэн чинь цүнхээ үлдээгээд явчих гэсэн чинь 6 цагаас таана гинэ. Вау! Энэ ямар гоё ногоон нүүр харагдаад байна. Аа. Адрашбахын ногоон нүүрт ирлээ. За, энэ иш ирэх юм бол нэг хүний 230 крон байна. Том хүн. А тэгээд гэр бүлээрээ ирэх юм бол 640 крон болох нь, нохоо бол 50 крон. Сая 8 удаа нэг гэр бүл болчдөг гэдэг юу? Оо, ямар гоё юм бэ. Өөх, тий, зүрх мөрөхтэй штэ. Юу вэ? Шуудаа байна. Энд бас хоноглож үтсэн юм бах та. Оо, бурхан тэнгэр минь. Ямар амар нялцгамжина. Дөнгөж үзүүрээсээ л гоё харагдаж штэ. Хөөсөөрөө дасаа бичээ. Гоё харагдаж байна. Баяртайгаар бүгдээр тэрч өмсөд гардаг бүрээ. Гартай өрөө шууд дасаа бичээд тавьчих. Аялал гоё юм чинь. Одоо үргэлжлүүлээд алхалтаа хийж байна. Өнөөдөр зүгээр спортлог өдөр юм шүү. Оо, эрен дээр юу биччихэвэ? Тэр хардаа. Юу гэж бичсэн байна юм шиг гараа. Оо. Энэ юу бичсэн бэ? Манай ижил хоббитэй ах. Мод ивч. Оо, энэ юу вэ? Энэ хажуугаар нь бас ингэ гол урсдаг юм. Энэ янз юм шүү. Вау. Вау. Хүүш, юу дуурайд байна? Та нар дуурайд байгаа юм уу? Йоо, гайхлаа шүү дээ. Худлаа яриад. Энд одоо юу үйл байгаа мах та гэж бодлоо шүү дээ. Юу лээ? Сарамгч маа юу гэж л доо. Йоо, ямар гоё юм бэ? Өөх. Хад мадна өстой тасархай юм аа. Йоо, ээж. Ундаглаа шүү дээ. Оо, nice. За, та нар гоё харж гин үү? Та нарт зориулаад бас харуулж гин шүү. Оо. Би ч өөрөө хөөрхөн байна гэж. За, манайхан чинь зүгээр зураг мургаад харуулад л зүгээр үүднээсээ л баг зогссоод л зураг даруулцгаагаад байна да. Айгуу гоё газар байна. Үзэсгэлэнтэй юм аа. Одоо та бүхэн Адрашбахыг танилцсан тий. Би нааш мэдэхгүй л дээ. Бид нар зүгээр аялж байна. Дахиад үргэлжлүүлээд үзээрэй. Энд тэгээ хаднаас авчихсан байх. Доошоогоо ерөөсөө. Үгүй, ингээд энийг ингээд Янз юм байна. Яг яа. Айгуу шипайма. Сонин юм байна. Ингэж модоор ингэ явж байна. Zostawmy tutaj przejście, tak? Бараг энэ дотор орж ирээд хаднаас талгаад байгаа юм шүү. Одоо хүрхээрээ байгаа гэсэн тий. Би энэ хадан дээр дусын дагин шиг сууж байгаа давхад гэж яах вэ? Болно шүү дээ. Тий, бид нар тэгэл усын дагин байна гэж төсөөлж байна шүү. Дагин бодгож хараа шиг байна. Нөгөө Мадагаскар гэх хүүхдтэй гэнэ өндөр гардаг. Гоё юм ярьж шүү. Энд хүмүүс зогсоод л дээшээ хараад ах шүү. Ямар гоё юм бэ? Жижиг хөрхрөө байна. Чи одоо баг хичнээн оролцоод байгаа кофе шоп. Гурав. Аа, тийм. Зэв болсон. Шууд зэвэг оролцож байгаа юм. Кофе хийх үйл явцыг бас гаргана гэдэг чинь бас их хүч их нэмэрэлтэй. Тэгэхээр би бас оролцож байгаа гэсэн. Гурван хүн байгаа. Зав зав оролцохгүй. За, нэг хар гэж. 280 гэж хэлсэн. Тэгсэн чинь энэ нь болохоор 250 шүү дээ. Тийм үү? Оо, кофений үнэтэй юм шүү, тийм. Тий, энэ нь кофений үнэтэй. Кофеныхаа үнэтэй. Энэ нь юм уу те? Газ нь болохоор тустай юм. Газ нь 300 гэж хэлсэн үү? Хамгийн үнэтэй нь энэ дээд нь энэ 900. Өндөр танарыг ирсэн янз юм байна. Дөнгөж үзэх газрынхаа талдаа ирж штэ хүмүүсээ. Юу бодож байна? Шавар авах нэг хуруугаар өө хуруу. Яр яр яр. Та нарын жинхэнэ зангаа одоо харуулаач. Өгсөрл байна, өгсөрл байна. Явсаар л байна. Явсаар л байна. Бас ядарч шүүгээгүй. Хоёр спортоор хичээлчлээ шүү дээ. Hiking хийлээ, bike тай явлаа. За, бид нар чинь зүгээр дуу алдаад ирсэн, их л гоё юм байна. Оо. Ямар гоё юм бэ? Энэ 25-ыг төсөв ах уу? Энэ яавч 50 хүрэхгүй наа чи 25-ыг төсөв байгаа. Мохор юм биш үү? Тийм үү? Энэ суцаад ирсэн. Танарт гоё юм хараа. Хараараа, одоо хараараа. Энэ юу шаттай юм бэ? Юу шаттай юм шүү. Шүү. Манай хог юм ярьж ил бичиг бичлэг хийгээд байх юм да одоо. Энд чи олон нийтийн сүлжээнд засаж болохгүй зүйл гэж. Янз үг хэлдэг. Усын үг хэлдэг орж ирсэн. Ямар нарийнх юм бэ? Гуайлаг хүмүүс зориулсан байх шүү. Аа, муура. Гарцгаая. Ой, яаж ийна? Шууд санаа оноогоороо байв хэлээрэй шууд. Шууд ямар хөөрх юм бэ? Өстө хөөрх юм. Талх борцгүй шүү. Талх борцгүй нэ манай. Ганцхан бооцтой. Энэ ямар хөөрх юм бэ? Өө тэгээ юм авсаар бас урцсан юм шүү надад. Байхгүй шүү дээ. Ямар хөөрх юм бэ гэр чинь. Өстө хөөрх юм. Байхгүй манайхаа. Байхгүй бүх юм айдсан. Сайн гахад ганцхан борцог байгаа гэсэн. Хөөрх юм бэ. Байхгүй хөшөө. Идэх юм наа чалга. Өөрөөсөө өсөд идсэн. Та яг наадахаараа дарж үзсэн үү? Гэдэг зүйл. Асаач үзэг. Анх удаа аппарат харсан гэж тавьчихараа. Юу сая юу юу? Тэр шиг бүрдэгаа. Аа яг. Нүдэн орж идэ. Каскад ороо тавьж гулгачтай юм. Үцгүй. Каскан дээрээ зодох гэж. Чи туршлага ягаараа хэлээрээ үзчих одоо. Ээ бурхан минь чи дээрээ сунхаар шийдэв. Юу вэ? Юу юм? Мангас. Маск. Оо яг л хажууд нас гарахад уу? Би томор аман гэж юу. Тийм шүү дээ. Ямар аим. Тийм үү? Энэ Тийм үү? Чөтгөрийн тойрог гэж байна. Treasures hiding in the rocks. Оо. Йоо, тас. Гоё харагдаж байна. Хамгийн дээрс мод ургасан байгаа л. Тийм шүү дээ. Тэн нэг мод ургасан байх шүү. Хин тарьсан бэ тэр модыг? Би. Ямар ч өөртөө Аа тэгсэн үү? За өөр юу? Өөр юу ярих вэ? Тэр арай. 54. 54. Өөр зөндөө мод тарин гэсэн байгаа. Яаж гарч тарих уу тэгээд тэр дээр? Яаж авирах уу? Дээр үе зүрх шидчихсэн тэгээд өөрөө Одоо яадаг болсон юм байгаа жоохон мэдгүй. Гой хадан дээр тусаад айгу гой харагдаж байна. Шууд жиргээд. Бараад амьдраад Үзэх юм аюу хавцаа модмос. ихтэй яваа. Оо юу. Юу сонсч уу? Дараа дараа жил та нар ирсэн тарцаа болцтой. Энэ мө бид хадныхаа оройгоор дүүлээ. Оройгоор дүүлсэн. Яг гоо таньдаг тарзантай байвал бас зүгээр л бах тий. Агуур дутсан байна. Юу шинэ юм нэмэгдсэн үү? Тэгэхээр намайг дагаа явгаа. Мод мод дамжуулаа. Хат хат дамжчихлээ. Манайхаа шаах гад ирсэн үү гэж. Яах гад юм бэ? 15 борооморсон авч авч өөрөө. За бид нар дахиад хөлөөсөн дугуунда камера гоё зочлоо. Манай хамгийн баг оролцогч маань явж ийн тэгэхгүй. Санках манай хамгийн баг оролцогч. За баруун талдаа шахаа яваарай. Шахаараа. Одоо тэгэж 10 минут энэ төргээ саагалдахгүй шүү. Дөрмээрээ явна шүү. 10 минут гэхэд зүгээр огшоодох юм байхгүй шүү. 10 минут гэхэд огшоод байд хий тал тал тийш яа. Одоо бидний байрлах газар 10 минутын зайтай гинэ. Бас л алхахад бас ядарлаа шүү. Дугуй унахад бас гайг байна. Адаршбах баяртай. Насгалаад байна уу? Насгалаад. Тэгээд дасгалаад байна уу гэсэн чи яг дасгалаа дагна уу? Яа. Дасгалаа дагна уу гэсэн чи яг байна шүү дээ. Бидний хийсэн аялал энэ хүрээд дуусаагүй. Бид очих газараа байрлаад өнөөдрийн аялал ямар болсон талаар өөрсдийнхөө сэтгэгдлийг хуваалцаж, хоорондоо танилцаж, ярилцсан байгаа. Тэгээд тэр сонирхолтой ярианууд мөн маргааш өглөөний одоо дугуйн жилтэд тий ямар адал явдалтай учирсан зэргийг та бүхэндээ дараагийн part 3-аар уулзах болно. Та бүхэн энэ бичлэг таалагдсан бол subscribe дараад, like дараад сэтгэгдлээ бас үлдээгээрэй. Маш их баярлалаа. Наа чи хавиргын зүгээр үлдээчтэй дээ. Махын явуулсан байна. Ингээ гоё ойлгож байгаа юм уу? Сайн. Ямаач ямар онтой. Үгүй ямар юм. Гахаа ширсэн. Ахаа ширсэн хавраа. Би амгаагаа хинтээ суудлаа да яг бүр. Яа нэг нэг борлуулчих. Одоо их шиг ухаад чинь бид нар энүүгээр салах уу?